122 га газар ногоон байгууламжийн ашиглааны ажил бол хийгдэж байгаа. За үүнээс бол 56 гаад нь хотгогчлын газар одоо хариуцаж бол ажиллаж байна. За хотгогчлын хариуцж байгаа нийт одоо энэ 120 юу 56 га бол нийт нэг 59 байршил буюу гудам талбайн одоо ажил хийгдэж байгаа. За энэ дээрээс бол мөн 6 байршил дээр яг одоо иж бүрнээр нь ингэж тогтчулж мод тарих энэ ажлууд бол хийгдэд бол явж байна. За бусад одоо гудам талбай хөвд бол мэрэгжлийн одоо цэцэрлэгжлийн одоо эрх бүхий ховын хвшлийн байгууллагууд ашиглааны ажил бол хийгээд явдаг байгаа. За яг 20 онд бол тухайлсан байдлаар бид нар нийтдээ нэг 13 байршил бол ойн төгөл орон сууцны хороолт доторх ойн төгөл гэдгийг бол хийж бол дуусгана. За дээрэс нь 23 байршил яг нь модлог ургамлын хослол зохиомж өгөх юм төглүүдийг бол тарьж дуусгаар байгаа. За дээрэс нь нэг 1200 ширхэг одоо торхтой савтай модыг одоо нийт эзэмшлэлтэй одоо ингээд нэлээ одоо хатнацсан ийм одоо газрууд дээр байршуулахар бол бас ингээд төлөвлөөд явж байгаа. Гэрсэн жилээс эхлээд одоо хотын захиргаанд бас нэг хүсэлт тавьсан. Тэгээд энэ сайхан гацуурууд тарьж өгсөн. А энэ жил тэгтэл одоо энэ хоёр тал чинь ерөөсөө нэг жоох улаан тоос одоо ингээд салхи шуург болохоор ч их хүнд үйдэг. Сайн чирээсөө ингээл энэ тогтцлын ажил эхэллээ л гэж хэлсэн. Ерөөс 7 хоногийн дараа одоо ингээд энэ хаттай элч ингээд нефт яваад энэ энтхэн элч 11 дугаар хороолоо энэ бүх тогтцлыг хийлээ. Энд одоо ингээд хүмүүс их алхахдаг хэсэг. Энэ их оюутнууд явж гин, энэ багш нар тийм ээ. Тэгээд манай иргэд дандаа ингээд гоё чөлөөтэй алхахдаг хэсэг байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо ялангуяа энэ иргэдэд хандсан энэ тогтцлын ажил бол Улаанбаатар хотод одоо урагшаагаш хэрэгтэй юм. Чи хүмүүсийн сэтгэл хайх өндөр өглөө эрт ингээд энэ хөксчүүл энэ төр энийгээр энэ саадан дундуур ингээд алхачих юм зөөлхөн гүйж яхих юм ингэж одоо орчныг өөрчлөх юм бол Улаанбаатар хот бол орхоноо өөр болноо. Тэгээд бас энэ тогтцлын ажлыг санаачилж энэ их хүчтэй хурдан хийж байгаа энэ хотын дарга захичийн ажлын албаныхан бас Монгол улсын консерваторын нийт багш ажилчид албан хаагчдын өмнөөс бас талархлаа илэрхийлье. Thank you.